Сайн байцгаана уу? Та нартаа 2025 онд гарч буй Мэри хүмүүсийг хөнөөдөг гэд шинэхэн драмынхаа парт 2-ыг ярьж өгөхөөр бэлтгэлээ. Бичлэгээ үзэхээс өмнө лайка дарж эрцээ бүртгүүлээд киногоо үзээрэй. Гэд кинонд орцгоё. Үнсэлтийн дараа Сүжоонд киног явуулахад улам л хэцүү санагдаж байлаа. Киног өөрийг нь хуурч байгааг мэдлгүй улам сэтгэл нь татагдаж байлаа. Бодит байдал дээр хинуу өвчин тусаагүй цагдаагийн ажилтан байх ба саяхан хүн амны тасгаас замын цагдаагийн хилтэс рүү шилжсэн байдаг. Хүн амны хэрэгтэй тэмцэг тасгийн ахлах нь түүн дээр ирээд жинхэнэ хавдартай 1 сарын настай хиног танилцуулаад чи хиногийн оронд жүжиглэх хэрэгтэй байна. Тэгж байж Сүжооныг хийгээд байгаа хүн амны хэргийг барьж чадна гэж ятгана. Хиноо тасагтаа буцаж орохын тулд зөвшөөрөөд санаатайгаар Сүжоонд ойртож байсан байдаг. Гэсэн ч Сүжооноос үннийг нуусан хിവэр байлаа. Сүжоон түүнд хүслийг чинь биелүүлж өгье. Явах өдрөө чи сонгочих гэж хэлв. Зөвшөөрөл авсны дараа цагдаагийнхан 1 сарын хугацаатай түрээсэлсэн байрыг бүрэн камержуулж Сүжооны хэргийг үйлдэл дээр нь барихаар бэлдэж байлаа. Сүжоон хиноогийн унтуулгыг бэлдэж байх хооронд хамтрагч Тэхён нь нөгөө хүүд анхаарлаа хандуулж байлаа. Аав нь бүх болцлыг нь зөвшөөрснөө хэлэхэд Тэхён хүүд тэр охинд заавал сэтгэлээ илчлээ. Харамсахгүй тулд гэхэд хүү угаасаа цаашдаа хамт байх боломжгүй штэ. Тэглээч өвдснөөс хойш надаас муухай үнэр үнэртдэг болсон. Өөхөх гэж байгаа хүний үнэр гэв. Тэхён цагийг дэмий өрхийг хүссэнгүй. Шууд л хүүг баантай усанд оруулж хувцсан өмсгөөд нүрийг нь засч будаж бэлдэв. Тэр хоёр охинтой таарахаар сургуулийн урдах дэлгүүрт очиход сайн охин нь ч ирлээ. Хүү шууд л түүнтэй юм ярихад охин аль хэдийн өвчнийхэн тухай сонссон байх ба хүү би чамд сайн гэдгээ хэлээд хамтдаа цагийг өнгөрөөхөөр асуудал маргааш уулзъя гэж охин хэлнэ. Маргааш нь паркт тэр хоёр сандал дээр суугаад хуучнаа дурсан ярихад охин хүүг өөрт нь сайн байсныг анхнаасаа л мэддэг байснаа хэлдэг. Хүү өөрийнхөө ийм л тавилантай байна гэхэд охин гинэд гарыг нь атгаж уйлаад энэ зөвхөн өрөвдөх сэтгэл биш. Өөр хүн байсан бол би ингэж их гуниглахгүй байсан гэд хацар дээр нь үнсв. Хүүгийн хүсэл биелэж маш их баярлсан ч гинэт цусаар ханиалгаж эхлэв. Тэхён гүйж ирээд түүнийг үрээд явъя гэхэд сайн охиндоо сүүлчийн дурсамжаа дог үлдээмээр байна гэхэд Тэхён шилээ зүлгэв. Явах үед нь охин маргааш яг эндээ заавал уулзсан шүү гэж хэлв. Машиндаа суухад Тэхён түүнийг чи үнэхээр зоригтой юм а. Сэтгэлээ илчлээд надаас л дээр юм. Маргааш өвчин намдагч уугаад болцоондоо яваарай гэхэд хүү уйлаад би өнөөдөр өхмээр байна. Бүх хүсэл минь биелжглээ гэв. Үзэгдэл шилжиж Сүжоон хиноогийн гэрт ирлээ. Өнөөдөр бол хиноогийн явах өдөр байлаа. Хиноо бүх зүйлээ бэлдсэн байх ба цагдаагийнхан дэлгэцээр бүхнийг хянаж байв. Сүжооныг эхлэхээс өмнө сүмийн пастроос дуудлага ирж эмнэлэг дээр байна. Гал тэрэгний буудлаас хүмүүс цогцос олсон байна. Нас барсан хүнийг шалгалаа. Хиноо байна. Хиноо нас барчгаж гэж хэлв. Сүжоон гайхаж хиноо өгсөн юм бол энэ залуу хуурам эхлэгч байж таарлаа гэж бодов. Нулимсаа арчаад ус уух хэрэгтэй байна гэд хиноогийн эмнүүдийг шалгахад эмийн санж харшилтай болохоор ибупрофен л авна гэж байсныг санав. Хуурамч хиноо мэдлгүй өөр эмнүүд бэлдсэн байлаа. Сүжоон түнд машинаасаа авах юм байна гэж худлаа хэлээд Павлон эмийг гიშгэж хаяад машиндаа суугаад зүгтчихв. Тэхён руу залгаад хиноо өвчтөн биш цагдаа байсан байна гэдгийг хэлэхэд Тэхён Павлон яг одоо хэрэгтэй байна. Хүү энд шаналаад яг одоо өхмээр байна гэд байна гэв. Сүжоон анх удаа өөрийн биеэр аюултай эмийн наймаачинтай уулзна. Наймаачин түүнд цагдаа нарт баригдаж болохгүй гэж сүрдүүлээд Сүжооноос юу ч хамаагүй хийж өгнө гэсэн амлалт авч эмийг өгөв. Эмийг усанд холиод хүүд өгөхөд бэлтгэхэд хүү аавыгаа тэрврээд хайртайгаа хэлээд маргааш парк дээр очиод найзаас маань уушлалт гуйгаарай гэхэд аав нь эрүүл төрүүлээгүүд уушлаарай гэв. Хүү өөрт нь ээжгүй өссөн ч хамгийн сайн аавтай өссөн. Хамт байсан энэ бүх жил жаргалтай байсан гэхэд Сүжоон хундгаа өгөв. Хүү гэр бүлийнхээ зурагтай аяганд ууй гэхэд тэд хүссэн аяганд нь хийж өгөхөд хүү уулаа. Аав нь хүүгээ тэрврээд битгий аав нь энд байна. Аав нь өвдөхгүй гэд нулимсаа төвчнө. Аав нь хүүгээ улам чанга тэрвэрж хүүн яг л унтаж буй мэт байхад Сүжоон суцыг нь чагнаад нас барчглаа гэхэд аав нь нулимсаа төвчлгүй уйлав. Маргааш нь аав нь амлалтаа биелүүлэхээр паркт очиод охинтой уулзав. Хүүг ирээгүйг хараад охин цочирдон юу болсныг ойлгон уйлахад аав нь түнд хүүтэй минь найзалсанд баярлалаа. Амьдралынхын сүүлийн мөчүүдэд сайхан дурсамж үлдээсэнд баярлалаа гэв.
Үзэгдэл шилжиж Сүжон Хянууг цагдаа байсныг мэдээд маш их урам хугарч байлаа. Харин манай цагдаа залуугийн жинхэнэ нэр нь Бан Жиюн байх ба одооноос жинхэнэ нэрээр нь дуудъя. Жиюн Сүжоны харц болон хэлсэн үгийг л бодоод байдаг. Эцэст нь Жиюн эмнэлэгт очиж уулзахад Сүжон түүнийг алгадав. Жиюн түнд одоо тэр унтуулдаг ажлаа хийхээ болоо гэхэд миний хийж байгаа зүйлс гэмт хэрэг биш. Чи хизээж намайг барьж чадахгүй гэж хэлв. Сүжон өөрийн хамтрагчдаа хэсэгтэй ажлаа зогсооё гэд сувилагчдаа бүх бичиг баримтаа устгах гэж захив. Жиюн цагдаа нартай хамт эмнэлэгт ирээд нэгжлэг хийхээр болоход Сүжон өвчтнүүдэд саад болохгүйгээр юмнуудаа аваад яв гэлээ. Үзэгдэл шилжиж эзний хор тавдартай эмэгтэй охиноо дагуулan ирсэн байх ба сахарын хүнд өвчтөй хөл нь харалсан байдаг. Тэгээд эмч рүү зөвхөн инсулин л тариулна. Өөр эмчилгээ хийлэхгүй. Надаа мөнгө байхгүй гэж орилно. Сүжон ингээд явбал аюултай гэж тайлбарлах гэтэл эмэгтэй эмчилгээнд их мөнгө орно. Үлдсэн мөнгөө хүүхдтэй үлдээн гэж хэлв. Сүжон хараад зүгээр өнгөрч чадалгүй сүмийн ажилуулдаг эмнэлгийг зааж өгөөд төлбөргүй эмчилдэг. Энд очоорой гэж хаяг өгөөд өөрийнхөө төлөө биш гэхэд ядаж хүүхдийнхээ төлөө тэнд очиж эмчлүүлээрэй гэв. Жиюн ирээд инглигээд нүгэлчин намжлагдах уу гэхэд Сүжон түүнтэй ярихаас татгалзав. Тэр оройн сүмийн эмнэлэгт нөгөө эмэгтэй ухаан алдан унах ба пастор Дэхён хоёр очиход охин нь ээжид минь туслаач гэв. Дэхён анхны тусламж үзүүлж пастор охинд сүү өглөө. Өвдсөн ээжигээ харж буй охиныг харах Дэхёнд амаргүй байлаа. Охиныг даган ээжийнх нь ажилуулдаг тэргийг янзлахаар очихдоо халтар гутал оймсыг нь хараад зүрхэн зүсэгдэнэ. Сайхан сэтгэлтэй Дэхён юмыг нь хураагаад охины заасан зогсоол руу тэргийг зөөхөд охин баярлан дулаахнаар инэмсэглэнэ. Гэвч Дэхён Сүжон хоёрын асуудал дууссангүй. Павлон имийг Дэхён зардаг Ким гихч цагдаа нарт баригдсан байдаг. Жиюн сэжигтний мэдээллийг уншаад энэ жинхэнэ Ким биш байна. Жинхэнэ Ким эмнээс болоод шүдгүй болсон. Энэ хүний шүдэн зүгээр юм байна гэв. Ахлах нь жинхэнэ Ким Дэхёнтой их ойр байсан. Дэхён эмчилгээний буруу үйлдэлээс болж шоронд Кимтэй хамт хоригдож байсан. Тэр үедээ Кимд сайн ханддаг байсан болохоор суллагдаад Ким Дэхёнд Павлоныг юу ч асуулгүй өгдөг байсан гэв. Хэргийг судлаад үзэхэд нэг хүргэлтийн залуу Павлоныг Ганнамын үнэтэй байранд нэг удаа хүргэж байсныг олж мэддэг. Хүргэгч залуу одоо ажилласаа гарсан. Тэр Кими нуугч байх гэж хэлв. Жиюн мөрдөгч нартай хамт байранд очиход хэсэг хүмүүс хүргэлтийн машиндаа юм ачиж байв. Жиюн асуулт асуухад тэд шууд л зүгтав. Тэр оройн жинхэнэ Ким зүгтах гэж байдаг ба нэг буутай залуу ирээд Кимийг буутчихдаг. Бодит байдал дээр Ким боосон биш байх ба гүү захирал Кимийг эмч нарт Павлон эмийг зарсанд уурлан Кимийг алахаар захиалсан байдаг. Гэвч буутай залуу алдаа гаргаж Ким амьд Сүжоны эмнэлэгт хүргэгдэн ирсэн байлаа. Кимийн бууны шарх ноцтой биш ба цагдаа нар түүнийг хайж ирэхэд тэр өвдсөн царайлж байв. Хэсэг хугацааны дараа Сүжонд гүү захирлаас дуудлага ирэв. Хэдэн өдрийн өмнө Павлон авахаар гүү захиралтай уулзах үед захирал юунд хэрэглэх гэж байгааг нь мэдэхгүй болохоор түүний хувцсыг тайлуулж зургийг нь дарсан байдаг. Кимийг баригдуулж болохгүй. Үгүй бол чамайг зүгээр орхихгүй гэхэд Сүжонд өөр сонголт үлддэггүй. Үзэгдэл шилжиж Жиюн байрны камерыг шалгаж байгаад Кимийг олсон байх ба түүнийг баривчлахаар эмнэлэгт ирдэг. Харин Сүжон түүнийг баригдуулахгүй тулд эрчимтийн тасаг руу шилжүүлж цагдаа нарт дотогш орж болохгүй, эргэлтийн цагаар асуулт асууж болно гэж хэлв. Жиюны толгойд Сүжоны би ямар ч гэмт хэрэг хийгээгүй гэсэн үгс нь бодогдоод байлаа. Жиюн хуучнаа дурсахад нэг хэрэг дээр ажиллаж байх ба тэр ах нь дээврээс сүсрэнгээд амиа хорлсон байдаг. Тэр хүний үхэлд өөрийгөө үргэлж буруутгадаг байв. Дурсамж нь түүнийг дахин зовооно. Үзэгдэл шилжиж нэгэн цагдаагийн офицер хар тамхины мэдээллийг худалдсан байх ба гүү захирал түүнийг сүрдүүлж Кимийг эмнэлгээс ороход нь тусал гэхэд нөхцөл байдал хүнд байгааг хэлв. Гүү захирал Сүжонтой уулзахад Сүжон түүнийг цагдаад барьж өгнө шүү гэхэд гүү захирал унтуулга хийх чинь хит аюултай. Кимийг эмнэлгээс оргуул тэхгүй бол чиний дүү нарыг чинь яаж ч магад гэж сүрдүүлдэг. Сүжон түүнд эмнэлгээр дүүрэн цагдаа байгаа. Зүгтах ямар ч боломжгүй гэж хэлээд гэр бүлээр маань оролдвол чамайг зарлаад хамтдаа үгүй олон шүү гэж хэлчихэд явв. Маргааш нь гүү захирал эмнэлгийн цайны газар бомб дэлбэлээд тогооч нарыг гэмтээдэг. Захирал Сүжон руу залгаад
Кимийг гарга гэхэд хүмүүсийг аврахын тулд Кимийн боолтыг солиод түүнд хайч өгөн намайг барьцаалж байгаа мэт царайлаад зүгт гэж хэлв. Ким тушаалыг даган Сүжоныг барьцаалан үе захирлын машинд суух ба Жиюн машины гадна гүгээд Сүжоны хулгайлагдахыг харахаас өөр юу ч хийж чаддаггүй. Ингээд 3-4-р анги дуусч байна. Үргэлжлүүлэн яриулахыг хүсч байвал та нар маань комментоор зүрх хүлдээгээд subscribe дарахаа битгий мартаарай. Бичлэгтэй минь хамт байсанд баярлалаа. Баяр таа.